Ба. Гурван нарийн дэвшлэгчийг дэмжиж байна. Тэгэхээр үндсэн хуульд эрх зүйн төрийг төлөвшүүлж байгаа улс орлоо. Тэгэхээр энэ эрх зүйн одоо углуурга үзэл санаа нь энэ үндсэн хуулиндаа л захирагдаж үндэл чиглэгдэж явах ёстой. Тийм учраас энэ үндсэн хуулийн одоо дээд хяналтыг хэрэгжүүлэх чиг үүрэгтэй энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүд бол гагцгүй хууль захирагдаж ер нь нэгэн тийм толгохтой ноён нуруутай байх ёстой юм. Аливаа тийм савлаад байдаг биш л байх ёстой. Энэ талаас асуудалд нэгэн сайн хандах хэрэгтэй болов уу? Энэ байж байгаа байдлыг хараад хар зэрэг гарсан шийдвэрээ үгүйсгэж байгаа үгүйсгэтер бол ер нь бас л асуудал жоохон толохгүй л байгааг илэрхийлэл л дээ. Уг үзэл санаа ч ер нь бас насны хязгаар итер юм зааж байгаа явдал бол уг хүмүүсийг өөрийг нь боловсрох, төлөвшөх бас нэг аливаад дивд саваад байдаг хий хуйн гарсан тийм тулхтсан байх л энэ л үйл явцыг л харж л хийсэн шийдлэл гэж хараад байдаг шүү дээ. Тэгээ энэ талаас нэгдүгээр их бодмоор юм болов уу гэж. Хоёр дахь зүйл юмиг бас жоохон задламаар л юм шиг байгаамаа. Дан ганц эрх зүйн заалт үг хөөцөлддөг биш. Энэ ахуй амьдрал, энэ үндэстний өөрийнх нь тэр үнэт зүйл үзэл санаа аюулгүй байдал энэ юмнуудыг нэлээд бодож эргэцүүлж задалж харж чаддаг л байх хэрэгтэй болов уу гэж бодоод байдаг би. Яг нарийнд энэ үндсэн хууль чинь 1992 онд батлагдсан. Батлж байх үеийн оюун санаа тэр бүрэлдэхүүн энэ бүх юм чинь нэлээд тийм үндэсний өв соёлоос бас нэг холдочхоогүй байх үеийн үзэл санаан дээр тулгуурлагдаад хийгдсэн шүү дээ. Хэдийгээр бид дэлхийн нийтийн эрх зүйн том үнэт зүй соёлыг анзаарсан хэдий ч бас үндэснийхээ гэх юмнуудыг нэлээд барагцаалж барьж гаргасан ийм л эрх зүйн орчин. Тэгэхээр зэрэг өдрөөс өдөрт бид энэ ахуй амьдрал гэдгийг юм уу энэ үнэт зүйлүүдээсээ охин алсрах гээд байгаа энэ цаг үед бид ямархуу байдлаар энэ асуудалтай хандах юм бэ гэдэг юм өөрөө их сонин ойлголт шүү. Тийм учраас би үндсэн хуулийн цэцгийг үнэхэрийн үндсэн хуулиар мэрэгжсэн одоо эрхцүүчд байна гэж үзэж байгаа бол энэ үндсэн хуулийн үзэл санаа үнэт зүйлийг түмэн олон түгээх мэдлэгжүүлэх, мэдээлэлжүүлэх асуудлыг бодхол ёстой гэж бодоод байдаг шүү дээ. Би бол энэ яаж энэ хүүхэд залуучуудыг энэ үндсэн хуулийнх нь үзэл санаа юмнуудыг тарих толгойд нь шингээж тэр үндэснийх нь бахархал юмнуудыг бий болгох ёстой юм. Энэ бол бид нэлээд бодох ёстой зүйл байхаа гэж ингэж л хараад байдаг. Тэгээ энэ талаас нь бодмоор зүйл юм байна. Дараагийн нэг зүйл үнэхээр л бид энэ зах зээлийн нийгмийг сонгоод авчихсан бол эдийн засгийн энэ арга механизмуудын асуудлууд байгаад байна. Тэгэхээр зэрэг энэ талаар гарч буй эрх зүйн зохицуулалтууд үндсэн хуулийнхаа үзэл санаатай хэрхэн нийцэж байна уу гэдэг юмнууд их л зөв дүгнэх ёстой. Цэнди мөн хөргөлөх шүү. За баярлалаа. Гурван нэр дэвшигчийг